Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар сонгуулийн тухай хуулийн төслийн хэл зэхсгийг хэлэлцэж гишүүд асуулт асууж хариулт авлаа. Зөргөн байрсан төсөл тасгагдсан 526 гэсэн хувилбар нь нэг төрлийн лөвөр гэж сүр хүчний зүгээс үзэж байна. Зочир нь 26 мандат дээр нэр дэвшиж байгаа 26 хүнээс нэгийг бишээ 26-ыг дугуулах хэрэгтэй гэдэг байр суурийг сүр хүчний зүгээс илэрхийллээ. 26 мандатын тоотой энэ тойргууд дээр улс нэг тойрог дээр нэг л нэр дэвшигчийг дугуулна гэж оруулж ирсэн ямар очилтай юм бэ? Нэг нэр дэвшигч. Одоо ардчилсан улс орон сонголт хийхдээ эн чинь 26 мандат байгаа бол 26 хүртэл хүний нэрийг дэвшүүлэх ёстой шүү дээ. Тэгээ 26 хүртэл сонгогч бол 26 хүртэл нэрийг өөрийнхөө одоо сонгох ёстой хүний нэрийг дуулах ёстой шүү дээ. Хэрвээ 26 мандатн дээр чи зөвхөн нэгийг дуулаагүй бол наа чин фашист маягийн тулгуурт болно шүү дээ. Жижиг тойргоос хүн сонгогдоход нэг л хүнийг дуулдаг шүү дээ. Нэр дэвшигч нар 20 ч байдаг 30 ч байдаг нэг л хүнийг дуулдаг. Тэгэхээр яг тэр аргачлалаараа бид нар тэр 26 нам бүхэн 26 нэр дэвшиг дэвшүүлэх эрх нээлттэй. Нөгөө нээлттэй жагсаалтаараа жагсаалтаа хийх нь намын эрх. А тэгвэл сонгох эрх нь ард юм. Тэгээ 26 мандаттай нэг тойрог 35 намаас одоо нэр дэвшнэ гэж тооцоо хийж үзэхэд бол нийтдээ нэг 900 гаруй нэр дэвшигч бол санлын хуудсан дээр бичигдэх юм байна. За энийг бол санлын хуудсан дээр бол яг стандарт санлын хуудсан дээр зоогоод үзэхэд бол 14 инчин 4 санлын хуудс гарах юм байна. Өмнөх бүх сонгуулиудад бол нэг санлын хуудсаар сонгох саналаа өгдөг гэсэн. А одоо энэ тогтолцоогоор явахт бол 4 санлын хуудс ямар ч байсан хэвлэгдэх юм байна. Тэ гэж ийм тооцоо гарсан. За тийм учраас бол энэ 900 гаруй хүнээс бол 26-г тэмдэглэнэ гэдэг бол цаг хугацааны хувьд нэгдүгээрт боломжгүй, хоёрдугаарт бол техникийн хувьд бол боломж байхгүй. Нэг тойрог 26 мандаттай бол 26 урт хүнийг сонгоно шүү дээ. Ингэжээж хүний сонгох эрхийн тухай яригдах болохоос ш 26 мандатнаас чи нэг хүнийг томилоод сонгоо гэдэг бол наа чи хүчинтэлд байхгүй да. Яагаад мэдсэрвэж таавал ингэ буруу юм хийгээд байгаа юм бэ? Болохгүй шүү дээ ингэж. Наач улаан цэл өөр хийж штэ танад. Сонголын ерхий хорооны тайлбарласнаар 26 нэр дэвшигчийг дуулах техникийн боломж байхгүй юм байна. За шилжилт хөдөлгөөнийг хидээд хязгаарлахыг маш хатуу зааж өгөхгүй бол өнгөрсөн сонгуул шиг олон ажилтнтай компанитай нэр дэвшигч ажилчтай нэр дэвшиж байгаа тойрогтой шилжүүлж санал өөрдох асуудал дахин гарна гэж улс төрлийн гишүүн Илдэв Очирмөн анхаарсан юм а. Энэ сонгогчийн хөдөлгөөнийг бол хязгаарлах ёстой. Энэ дээр бол одоо наа тайлбараа та дахиж одоо битгий хэлгээрэй. Чи юу гэсэн үг юм? Том тойрог гэхээр одоо мажоритарын чинь том тойрог, за аймаг нэг тойрог болъё гэж бодъё. Доромт аймагт байгаа ахт үнэр, доромт аймагт байгаа газар тариалын компани, гурилын үйлдвэрийнхаа нөхдүүдийг шилжүүл одоо юу гэдэг? Хэнтэй аймаг руу авчих шүү дээ. Энэ дэр бол тийм шалтгаан бол ерөөсөө байж болохгүй. Ерөөсөө альч тогтолцоогоор сонгуул явуулсан, ямар ч хэлбэрээр сонгуул явуулсан энэ сонгогчдын шилжилт хөдөлгөөнийг сонгуул өгч зорилгоор шүү. Шилжилт хөдөлгөөнийг хаасан хатуу залтыг энэ хуйланд оруулж өгнө гэдгийг л энэ дээр би хатуу байр суурьтай байна гэдгийг бас хэлье. Одоо бидний санал болгож байгаа энэ Монгол улс 26 нэг том тойрог 50 нь одоо ингээд одоогийн 76 ч томроод тав болно гэсэн үг шүү дээ. Энэ тохиолдолд бол энэ шилжилт хөдөлгөөн яг логик утгаараа бол нэгдүгээр улс нэг тойрог болчвол ямар шилжилт хөдөлгөөн байхгүй байх шүү дээ. Утгахгүй байх шүү дээ. Тийм ээ. А тэгэхээр энэ асуудал дээр бол хэрв буцаад 76 луга шилжих тохиолдолд бол энэ шилжилт хөдөлгөөний асуудлыг дахиж одоо ярихаас л өөр арга байхгүй. А бидний энэ өргөн барьсан яг энэ хуулиар бол одоогийн шилжилт хөдөлгөөнийг бол зохицуулах юм бүрэн болцоотой ийм хууль эрх зүйн зохицуултыг л бид нар оруулж ирж өгч байгаа. За мөн 526 гэдэг тогтолцоо нь үндсэн хууль зөрчин гэж үзэх гүшүүд байна. За учир нь 26 мандат дээр нэр дэвшиж авсан саналууд нь нам дээр нэгтгэгдэж, нэгтгэгдсэн саналуудаас эрэмблэгдэн улс их хурлын гишүүнээр сонгогдох нөхцөл энэ хуулиар бүрдэж байгаа юм. Нөгөө хүн чинь санал нь очиод нам руу гарчдаг байхгүй. Намдаа л санал авч өгч шүү дээ. Цогтгдөг хүнийг дуулаа гэж утгад за цогтгдөг хүн 380 мянган хүний санал авлаа гэхээр цогт дээр үрдүүн гарахгүй нам руу очиод орчиход учраас орчиход байгаа учраас энэ төлөөлөл рүү явчихад байгаа юм биш үү гэж эргэлзээд байгаа юм л дээ. Хүн дуугалж байгаа нь бол одоо профессионал биш юм а, холимог тогтолцоо биш юм а. Хүн дуугалж байгаа учраас энэ бол одоо мажоритар юм а гэд ийм тайлбар тавиад ах бол нэгдүгээр зохимжгүй, хоёрдугаард худлаа. Төрөө дээрд нь утгач юм яг зөв хэлж шít. Үнэхээр л мажоритар тогтолцоо юм бол
томцгсон 26 тойрог дээр иргэд 26 хүнийг л сонгох ёстой. Томцгсон мажоритар л юм бол. А нэг хүнийг сонгож байгаа бол тэр хүнд өгсөн санал чинь доошо хөрвөөд гоожоод намын санал болж очиход байгаа байхгүй юу? А тэр чинь үндсэн хуулийн цэц хууль зөрчиж байна, үндсэн хуулийг зөрчиж байна гэдэг дүгнцэн. Энэ үндсэн хуулийн цэц наадах чинь үлэн зөвшөөрөхгүй гэдэг нэг ийм үндслэл яриад байгаа маа. Тэгээ би одоо энийг ерөөсөй ойлгохгүй. Цэцийн шийдвэр яаж гарахыг ингээ урчилж хараад тэгээ энэ ерөөсө болохгүй штэ цэц дээр унаа штэ гэс нэг ийм яриад гişүүдийн дунд их яваад байгаа. Тэгэд энийг бол би ерөөсө яг хууль санаа зөрчихөө үднийг ойлгохгүй. За хоёрдугаарт бол энэ сонгуулийн тогтолцооны асуудал чинь бол энэ үндсэн хуулийн бас нэг гол хэсэг байдаг. Тэгээ үндсэн хуулийн их онли асуудлууд юм бэлээ. Онли асуудлууд яг энэ үндсэн хууль судалдаг хэд хэдэн эрдэмтдээс өгж байгаа зарим хүмүүс нь бол ингээд наадах чинь бол ямар ч хууль зөрчсөн юм байхгүй. За мөн өнөөдөр хилцэж байгаа сонгуулийн хуулиар нэр дэвшигчдийн сурчлагаанд зарцуулах хөрөнгийг аль болох багасгах ёстой гэдгийг гишүүд онцгойлон анхаарлсан. За энэ бүгдээс харахад энэ хамгийн гишүүний өргөн барьсан сонгуулийн хууль энэ хэлбрээр батлагдах магадлал тун бага байна. За учир нь 526 гэсэн тогтолцооны талаар Монгол Ардын намын бүлэг саналаа нэгтгэж байгаа юм аа.